Магтарч шүү дээ. Би ажилтай болгосон. Хамаагүй гар хүрээд ирэх хүнд бай. Тим өөрчлөлт зөв зөвшөөрсөн юм бэ? Түрүүний цаашд одоо бүх эмчтэй үний ус толгоонд хүрээд ирсэн. Арай л хойдгүй хамж байгаа юм биш үү? Өөрөө. Та хэдийг Динт мууха бүдүүдээ орж ирээ. Эндийг салах байгаад байгаа юм да. За харуу. Дан ирчүүд. Танай гэрд эмэгтэй хүний хувц өмссөн дан ирчүүд байна. Оочлаарэ. Яг одоо би ирхий хатаг уу? Энд ирчүүдийг зэрэг татуулна. Оо бид гэрэлсэн. Гэрэлсэн хүмүүс. Гэрэлсэн. Оо хөөхий. Тэгвэл наад янзаас чи их нэрүүд чи үзүүлэн дэ. Ном хон. Барутиш ирк. Гэрэлсэн ирчүүд гэртээ харахаар алхаад марш. Уучлаарай. За зү би. Үнхи. Намайг ч гэсэн уучлаарай. Гэхдээ би чамаас ганцхан юм асууя. Ингэхэд чи гэрэлсэн үү? Гэрэлсэн. Би 8 жилийн өмнө чамтай л гэрэлсэн шүү дээ. За за. Ингэ. Чи тэгээд гэрэлсэн бол ихтэй үлдээчтэй. Би чамд гоё хоол хийж өгье. Би хүлээж зүрэй. Би намайг арилгах юм. Замин устим бодо чамара потолла аз жаргалтай өнгөрүүлсэн гэгэн өдрүүд чамара ам юм шиг нүдэнд минь харагдана олон хойлгсан хүмүүсийн дунд очоо болмар харстай тулгарх ёо Манай хаалтын дугтд үрцэн гэсэн амхэндээ баярлаа. Манай дугтд үрцгаар өлтсөн жижигчин тавгсөрн, дорцөрн, инхтүүд нартан баярлаа. Шинэ продакшн. Богдын өдөршний эвдийн соёлын төв ордонд баярлаа. Шинэ продакшны залуу жижигчин. Шинэ продакшны бүжигчин. Баярлаа, манай хамтдаа сонгож ирсэн баярлаа. Эрх намар уулзъя, баярлаа, баярлаа. Өнөөдөр өдөр өдрийн алсад чамайгаа, чамайгаа. Өнөө чамрыг амархад явхад хэцүү байх ёо.